хүртэж эргэн иртлээ ингээ бичлэгээ яагаад хийгээгүй вэ гэвэл би ингээд утсаа ингээ алга болгочихсон байхгүй юу? Алга болгосон ч гэж юу аах вэ? Тэгээ ямар ч тааж ингээд АД-г явуулсан. Тэгээд манай утас маань дахиж ирээд би тэгээ одоо ингээд бичлэгээ хийх гээд байж байна. Тэгээ ямар ч тааж та нарын мэдэх одоо ямар ч тааж хөлөх ориг гэсэн зүйл байгаа. Би тэгээд ингээд лабубу авсан. Тэгээд тэр маань аймар хөлөх байсан. Ориг авах гэж хичээсэн. Тэгээ ориг нь ингээ олдохгүй байсан. Тэгээ би болиод ингээд лабубугаа ингээ авсан. Тэгээ лабубугийнхаа ингээд дээд тал нь ингээ онгойчихсон байсан болохоор би ингээд юуг нь ч харалгүй ийм болгоо хийсэн. Ийм болгоо. Тэгэхээр ямар ч тааж одоо ингээд Sonny Angel Labubu ер нь бол одоо од болж байгаа ийм бичлэг хийж байгаа. За ингээд яг одоо ямар ч тааж зүгээр эндээс эхлэе. Энэ бүр ингээд аймар хөлөх нь. Энэ ингээд Pop Mart гэх ёстой юм Walmart гэж байгаа байхгүй юу? Одоо яг өнгөрсөн хөлхийн цаа. Энэ хөлөх гэсэн. За эхний аль нь гарч ирэх вэ? Би ямар ч тааж энэ гурвын нэг нь гарч ирэх байх. Тэгсэн чинь ингээд заа энэ хувцснууд байсан. Би энэ гарч ирвэл яг уу энэ бол нүүрхий. Тэгээ бас энэ нүүрхий. Окей. За одоо энийг онгойлгоцгооё. Би зүгээр ингээд л хаачихсан байсан. Одоо хэдүүл онгойлгоцгооё ямар төрлийн гарч ирэх. Хөлхийн ч гэсэн яах вэ? Зүгээр. Яа. Одоо энийг одоо яана? Ямар ч онгойлгоё. Энийг би ингээд авахад заяа юу 25 мянгаар авсан. Тэгэхдээ угаасаа хөлхийн гэж мэддэг байсан юм. За онгойлгоц. Оо ла ла. Оо. Өөр аймар хөлөх лабуб. Бас лабубу гэж биччихээ. Энэ тэгээ бас одоо миний хэлсэн баба куку дада гэсэн юуд байна. Зөөл юм мэдрэгдээд байгаа юм. За яаж онгойлгож үзье. Оо, окей. Ягаан гарч ирсэн. За ямар гарч ирсэн бэ? Би юу гарч ирсэн? Ямар тийм жагаан гэсэн. Oh my gosh, дада маань гарч ирсэн байна. Ийм хөлөх байгаа. Аймар хөлөх байсан. Одоо яасан өнгөрсөн. Ямар ч тийм хөлөх нь гарч ирсэн. Сайн уу гэрээ. Энэ тэгээ зогсож могсож юм уу? За ийм байна. Яг одоо ингээ хөлгийг авцсан. Ориг нь угаас байхгүй байсан. Би бүр олох гэж хичээсэн. За тэгээ ямар ч одоо эндээс нь хувцас гарч ирж байна. Ийм гарч ирж байна. What? Look. Look. Энэ юу юу шиг гарч ирээгүй шүү дээ. Опш. Опш яг. Одоо өмсөж үзье. Энийг өмсөх юм шиг байна. Гарч сунаа. Сунаа. Зүг ингээд гарч. Гэ гэ гэ. Камер юм шүү. Оо, ингэсэн. Би буруу авч энийг юм. За энийг юм энийг юм. Мм. Бас буруу авч шүү дээ. Оруул оруул оруул. А энэ буруу авч. Окей. За өмдөө оруулаарай. Окей, за. Тэр болсон шүү. Би ингээд түрүү орж ирээд тэрийг орж ирээд бичлэгээ хийхийг хүсээд бичлэгээ хийх болсон. Юу юм? Нэг хөө биш. Энэ бас буруу авчихсан. Тэгээ ингэж томдоод байна. Томдоод байна. Oh my gosh. Ooh, la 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 la. Оо, за ингээл ингээл болоо. Энэ болсон. Ямар ч ингэж хөллөө гэж. Сайн намайг холих лабубу гэдэг. 10-аас 7.5, 10-аас 7.5 өгнө. Энэ нууд нь бол ёстой хөөрхөн хувцас мувцас нь. Тийм нүд мүд нь бас аягүй хөөрхөн байдаг шүү. Тэгсэн чинь энийг одоо ийм зүгээр хөлөх. Ингэж тэгээ нэг жоохон ингэж хөдөлдөг л гэсэн үг л дээ. 10-аас 7.5. Тэгээд чинь та. Энэ бүр заваарсан юм болох нэ. 10-аас 7.5. За, дараагийнх руу орцгооё. За, дараагийнх нь бол Labubu-гийн Squishy. Squishy байгаа. Энийг би 2500-аар авсан. Яг нэг энэ арай л ийм харагддаг. Тэгээ энэ ингээд дүрс нь алдагддаггүй гэсэн. Тэгэхээр ер нь бол би ийм 10-аас бас 7.5 өгнө. Би нэр ингэж бодлоо. Би Лабубугээ ойрхон авчиж ягааныг нь би ингээ олсон чинь secret-ийг нь олсон чинь ингээд ийм ягаан дагалдаад ирсэн. Сайн уу? Сайн. Энэ би юу хөө? Би чиний хүүхэд байна. Тийм үү? Чи миний хүүхэд шүү дээ бас. Ингээд өөрөө явбал яах вэ? За, энд бол би угаасаа 10-аас 7.5 өгөх нь ойлгомжтой. Энэ бүр Squishy squishy юм шүү. Тэгээ энэ лабубу би заавал ингэж байж шүү дээ. Сайн уу? За, дараагийнх нь бол энэ нэг уржиг дээр илүү өчигдөр энийг ингээ авсан байгаа. Тэгээ энийг би ингээ угаасаа харчихсан. Ямар ч нэг юм гарч ирсэн байхаа, ямар юм гээд гарч ирснийг мэдэхгүй байна. Би бүр ингээд заларч мэдсэн. Ийм гарч ирсэн, ийм хоёр урт гарч ирсэн. А, цэнхэр гарч ирсэн. Энэ цэнхэр гарч ирсэн. Ногоон юм уу? Гахай гарч ирсэн. Энэ oh my gosh. Sorry. Тэгээ ийм юм гарч ирсэн чинь ингээд одоо эндээсээ ингэж байгаа та чимэглэлээ болгоорой гэсэн чинь эндээс хойш ингэж орсонгүй. Ингээд ингэж унаад байгаа байхгүй. Тэгээ би бодоод ер нь бол ганц энийг нь ингэж хэвлэх гэж байгаа. Би тэгээ ямар ч чи энд 10-аас 8 оноо өгнө яагаад гэвэл энэний үзүүр нь ингэж болохгүйсэн. Тэгээ хайрцаг нь бас secret 6 төрөл 7 төрөл байсан. Одоо энэ нэг хүн дээр л байгаа гэж юм да. Тэгэл алстай энэ тэгээ олохгүй дөө. За, ямар ч тийш миний үзсэн юмнууд бол ийм их байна. Дараагийнх руугаа орцгооё. За, дараагийнх нь бол эднэр байгаа. Би энийг бол бүр сарын өмнө авсан. Бас цэнхрийг авсан. Тэгээд цэнхэр нь ингээд энэ ингээд юу би ингээд холбогдод харна ажилласан. Энэ ер нь бол ийм байхгүй юу? Энэ нь тэгээд ингэдэг заа юу. Тэгсэн чинь өнөөдөр би энийг 4500-аар авсан. Харин энийг би 8900-аар авсан. Энэ олдохгүй байсан. Тэгээ энэ харин зүгээр нэг ийм нэгэн талтай. Ийм талтай. Энэ бүр хөөрхөн байсан. Би энд нь 10-аас 10 оноо өгөөд энд нь 10-аас 9 оноо өгнө. Ийм гоё. Тэгээ ер нь бол би ингээд 100 ингэж хэрэглэх гээд авсан баг. Энийг бас ингээд яг гэрээ зэвэрлэгч шиг л харагддаг гэсэн үг. 10-аас 10 юм черритэй. Тэгээ ингээ хайчар гинэ. Ингээд ингэж тогтоож болдог. За ямар ч ойлгосон байх, би энэ дээр 10-аас 10, энд 10-аас 9 оноо өгсөн. За дараагийнх нь бол 13 мянгаар авсан байгаа. Би эднэрийг өөр мөнгөөр авсан. Энэ ингээд нарны цамц байхгүй юу? Ийм. Ийм. Энэ ингээд гадуур ингээ өмсвөл гоё. 10-аас бас 10 10 10. За дараагийнх руугаа одоо ганцхан юм үлдчихэв. За тэр нь бол хүмүүс байна. Ийм хүмүүс хэдүүлээ нааж үзцгээе. Oh my gosh. Oh my god. За. Тэгээ ямар тийч ганц энэ хоёр хүмүүсийг л наачихлаа. Тэгээ бусдуудыг наах гэсэн чинь ерөөсөө ингээд нөгөө нэг наалтахгүй байна. Би тэгээ өөр нөгөө нэг юу ээж маань хумсжсэн болохоор нөгөө нэг арай өөр өөр ингээд гэсэн. Ингээд авагдахгүй. Бусдуудыг бас маргааш л ингээд би бас одоо байж байна. Ямар ч шигэлцэн хүмүүс баяртай. За тэгээ ямар ч дараагийнхаа бичлэгээр уулзъя. Тэр баяртай. Тэгээд ээжи тэгээ ямар ч нэг мэлээдгийг одоо би яг одоо ингээд Дубай ашиглаад оригинал 100 оригинал бичлэг одоо би эдитлээгүй харуулах гэж байна. Тэгээд ямар ч тэр бичлэгээ үзээд тэгээд дуусгая. Би оригинал Дубай шоколад авсан. Оригинал Дубай шоколад. Өглөөний мэнд өдрийн мэнд орой мэнд. Машины чи хүн авъя гэсэн тэр яасан больчихсон уу? Өхөрсөн үү? Корона. Пистачо амар их. Харин би хүн нөгөө нэг аав байхгүй гэсэн өөр хөө үүсэл аваа ирсэн ш. Энэ даруйд болохоор юм уу? Энэ бичмээр шийдчих асуудалгүй. Торгуулаад. Аа явчихлаа. Яаж торгуулах. Аймар бага хэмжээний ер нь бол ийм нэг хултсан. Анх удаа ийм оригинал Дубай шоколад идэж үзнэ. Би гэртэйгээ л адилхан гэсэн үг.